Англи хэлийг ганцаарчилсан сургалтаар хамгийн хямд зардлаар орчиндэн сурах боломжийг бид танд олгож байна. За English Academy нь Филиппин улсын үзэсгэлэнд Мактан арлын Cebu хотод байрладаг. Анх 2002 онд үүсгэн байгуулагдсан одоогийн байр буюу UV эмнэлгийн байранд 2000 оны 4-р сард орсон. 200 оюутан нэгэн зэрэг хүлээн авах хүчин чадалтай, 100 гаруй багш ажилтнуудтай сургууль юм. Mabudo Campus, UV Campus гэсэн хоёр кампустай. Сургуулийн байгууламж, UV ерөнхий эмнэлэг, Визая их сургуулийн номын сан, Визая их сургуулийн дэлгүүр, кафе, ресторан Шренитенс. Ганцаарчилсан хичээл орох анги, жижиг групп хичээл орох анги, том групп хичээл орох анги танхимтай. Шалгалтын танхим, лекцийн танхим, бие дан судлах өрөөнүүдтэй. Дотор байр нэгээс дөрвөн хүний өрөөнүүдтэй. Өрөө бүр ариун цэврийн өрөө, жижиг хөргөөгч, сандал ширээ, ор интернеттэй. Өглөө өдөр оройн 3 хоолтай. Цэвэрлэгээ болон угаалаг 7 өнөгт 2 удаа, 14 өнөгт 1 удаа эрүүл мэндийн үзлэгт хамрагдан. Сургалтын хөтөлбөрүүд: TOEFL, IELTS, TOEIC, бизнесийн англи хэл, ерөнхий англи хэл, анхаахын их сургуулийн бэлтгэл хөтөлбөрүүдтэй. Харилцагуудаас 7078888, 9111655, 1919 50.